domestic affairs for a blog in English and for the Jamestown Foundation, and works with a Canadian professor, Julian Durkis, who also has a blog on Mongolia. Монгол Улсын Ерөнхийлөгчийн Тамгын газрын дэмжлэгтэйгээр хэвлэл мэдээллийн байгууллагуудад ажиллаж байгаа сэтгүүлчдийг Америкийн нэгдсэн улсад оёрлж хэвлэл мэдээллийн байгууллагуудад дадлага хийлгэх мөн одоо англи хэлний мэдлэгийг дээшлүүлэх нэг сарын хугацаатай сургалтанд манай хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөлөл болсон 16 сэтгүүлч амжилттай суралцж байна. Манай 16 сэтгүүлч бол ихэнх нь телевизийн салбарт, бусад нь бол одоо сонин интернет вебсайт мэдээлэл технологийн салбарт ажилладаг сэтгүүлчд байгаа. Сэтгүүлчд маань бол ихэнх цагтаа бол их зав багтаа байдаг хүмүүс. Энэ удаа дээр бол өөрсдөд нь албан байгууллагаас нь болон ерөнхийлөгчийн тамгын газрын зүгээс цаг зав гаргаж одоо сэтгүүлчдийг мэргэжлийн энэ сургалтанд хамруулж байгаа нь бол одоо Монгол Улсын төдийг Монгол Улсын хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа сэтгүүлчдэд бол одоо оруулж байгаа том хөрөнгө оруулалт гэж үзэж байгаа.